За намайг Санжаагийн Батбатар гэдэг. За би Богдуулын байгаль хамгаалагчаар ажилдаг. Нэг үгээр илэрхийлэгч одоо багтгал юм байгаа. Нэг одоо бид ч одоо өглөө нар наар л одоо дээр үйд гараал одоо үдшийн бүрээгээр зарим үед одоо хоног өнжил явдаг ажил штэ. Монголын буюу дэлхийн анхны дархан цаас газар 1778 онд Монголд одоо бол дэлхийд анх дархалсан дархан цаас Богдуул юм байгаа. Бидэнд бол одоо Богдуулд бол их айхтар одоо айхтар том зөрчлүүд нь харьцангуй бас хүний ухамсар болоод энэ хайрхнаас шүтдэг талаас бол гайгүй болсон. Гэхдээ бид нар нэг бэрхшээлтэй тал нь хуш модны самар одоо самар их гарсан жилүүдэд одоо маш хэцүү байдаг. Адаглал ойхойрын төмөр гарчдаг. Самар түүх одоо дээр борогцоогоор түүдэг байсан бол одоо бүр зохион байгуулалтанд ороод гар механик аргаар бүр мод хуш мод ичм том мундаад ингээд гимтээгээд ингээд бүр уулнасаа буухгүйгээр одоо асрынхаа дотог байрлаад ингээд эднэртэй тэмцэхэд бол бид нар бол маш хүнд байдаг. Одоо бас харьцангуй төр засаг цалин хөлсний юмэд бас бидний нийгмийн асуудыг тодорхой хэмжээндээ бас дэмжиж байна. Барагтай моцогт гарахгүй газар бид нар чадаа одоо морьтой явган нүцгэн явж тэмцэжл байна. Одоо нэг цэцэг нач дэлгэрсэн. Мөн дэлгрээгүй ч гэсэн тэр одоо уул овоонд харж хамгаалаад морьтой юм уу? Тэр уулынхаа оргил дээр гараад би энийг харж хамгаалж яваа гэснээр барах. Нэгөтэйгээрээ Монголд би хүн болж төрснөөрөө барах. Энийг хойч үедээ үлдээх хийсэн гэсэн энэ л бахархал хамгийн гол бөхчил юм уу да. Тэгээд хүн болгон одоо байгаль дэлхийн төлөө сайхан сэтгэлтэй байх юм бол байгаль дэлхийг бол хүмүүсийн амьдралыг өөдөн татаж муу энергигүй байдаг шүү гэдэг талаас л өөрөө хэлж байна да. Би том болоод байгаль хамгаалагч болно. Онц өгдөг үзтий. Энд чи байгаль хамгаалагч болох гэдэг. Өвөтэйгөө морь унна.